За, тэгээд дардгуудад дарчих. Тэгээд нөгөө 6-гаа дараа нь оруулах гэсэн чинь 6-гаа андуураад дахиад оруулсан. Тэгээд доор байгаа бичлэгийг энэ бичлэгээс гараад дөнгөж миний бичлэг байгаа. Тэгээд бичлэг рүү орцгооё. Ее. Е хой. Ингээд <clears throat> миний бичлэгээс гарна штэ та нар. Тэгээд тэр доошоо нь орох юм бол миний бичлэг 6 дугаар эпизод байгаа гэсэн үг. За, тэгээд бичлэг рүүгээ орцгооё. Манай шин согтууч гэсэн нөгөө тэгчүүнтэй чинь бараг зэрэг зэрэгцүү тулалдаж гинүү. Тэгээд манай шэний шэн гэж авч ийн чааны давуу тал нь шавхард нь үсээр. Тэгээд нэмж ярхаа угаад бүр алж өгч гинөө. Үнсээд дургуг нь хүргэж идэр. Тэгээд яг сойх гэж ийсэн аа. Я, би чамайг алахгүй. Яагаад гэвэл манай дөрөв гэснээ цохиж ийсэн болчдیں۔ Тэгээд нөгөөдөхий чи уурыг хүргээд ав. Тэгсэн чинь хөөе, нөгөөх чинь бүр би чамд дуртай. Хоёр найз бүү гэд бүр чааныг шоконд оруулаад хайж байгаа. Энэ одоо дайсан биш гэсэн үг. Тэгээд шинж суллагдно. Тэгсэн чинь Сакамото бойл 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 андаа одоо тулдъя л та гэдэг юм да. Одоо жинхэнэ тулалдъя. Би та хоёр найз байсан гээд л чамд бүрэн хүчээ гаргахгүйсэн гээд бүр байшингаас шидчихвэл яг нөгөө тэсэг бөмбөгнүүдийг чи нэг нэгээр нь барьж яваад тэгээд шидээд галзуу. Тэгээд ахаал дүрмээ хэлнэ гэр бүлийнхэн түр. Би чамайг алахгүй гэдэг дүрмээ хэлнэ. Чи ч аргагүй л хүчтэй юм аа гэт найз нь. Нөгөө хоёр чи хаан ч юм эхнэрнтэй нь унтаач гинэ. Тэгээд Сакамото ахыг хайж гэсэн чи би мэдэхгүй гэсэн чи манай эмэгтэй чи юм нуугаад байгаа юм уу гэдэг. Тэгээд Сакамото төрсөн байхыг хараад шок. За юу шин бүр шок. Тэгээд хүн хичээл зүтгэлээрээ л төрдөг шүү дээ гэсэн чи та яаж ийм хурдан төрсөн гэд бүр алж идэх шүү. Энэ гай гинэ. Манай сэвтээ эхнэр хардаад арай энэ асуудлыг одоо эндээ шийд. Бойл шин Сакамото одоо шийд гэд базч манай хүнийг. Тэгээд та яаж ингэж төрсөн гэсэн чи энэ Сакамото ч өмнөх дээр ч гэсэн бүдүүн биш шүү. Яг үнэндээ нөгөө хурдан тууруулах аргыг мэддэг байсан гэх үү дээ гэж нөгөө хоёр нь тайлбарлаж өгнө. Тэгээд манай Сакамото буцаад тараглана. Нөгөө кино минугаа үзээд. За. Тэгээд 7 хоногийн талаар. Тулааны талаар асуусан чинь танай найзууд оролцсон байж магадгүй, өөр мэдээлэл өгч чадахгүй гээд явав. За. Би ч ажиллаа. Та нар ч яв гэнэ. Тэр хооронд лорд дэрийнхэн ярилцаж сууна. Эндээс хамгийн танихан та нарын хамгийн танихан хэн гээч Нагума. Дээрэс нь Асаши миний Малис гэдэг нөхрийг танихгүй. Тэгээд ард дэрийн бүх хүмүүс байгаа л даа. Гэхдээ энэ тэрэг нөгөө бүр алчдын нэг гишүүн. Тэгээд ард дэрийн нэг гишүүн байгаамаа. Алуулсан хүмүүсийн жагсаалтыг өгье гэдэг юм даа. Хулгайч шиг хувцас өмсөөд боох энэ боогоод ухаан алдуулахын ухаан алдуулж гинөө. Тэгээд бүх хүмүүс өгсөн Нагума байна. Тэгээд манай шэн рүү дайраад за буруу тоглосон. Ямар хариу үйлдэл гаргах харсан гэж жагаад бас шэн зодуулнаа. Энэ гэхдээ Нагума шийдэхдээ тий. Гэхдээ Нагума энэ бүгдийг алаагүй шүү. Мөрдлөгө хийх гээд ирсэн чинь бүх хүмүүс өгсөн байсан гэж Нагума өөрөө хэлж билээ. За тэгээд X-ray шалгаад үзсэн чинь ард дэрийн зөндөө хүн байдгийг манай хүн мэдэж авсан. Гэхдээ ард дэрийн хүмүүс хөдөлгөхөөр аимшигтай юм болсон гэхээр аимшигтай юм болж байгаа л гэсэн үг. Зүгээр аимшигтай юм болж байгаа л гэж бодож. Нөгөө талд хэдүүл янз бүрийн <clears throat> гаруудаас хамгаалах гээд бэлтгэл мэлтгэл хийнэ. Учир нь Нагума боол эдэртэй холбогдоод байх юм бол цаа чинь бүтэхгүй гар штэ гэж хэлсэн болохоор. Тэгээд охинтойгоо бэлтгэл хийнэ. Чаан архи уух бэлтгэл хийнэ. Энэ архи уусан шилээр хүн цохиж мохиж эдэр энэ хүн ална. За тэгээд энэ анги дууслаа. Бай, хамт байсанд баярлалаа.